За, сайн байцгаана уу, энэ бичлэгт тавтай морил. Өнөөдрийн бичлэгээр би өнөөдөр дахиад ээж маныг дэлгүүрээс нэг хоёр юм захиалсан. Тэгээд тэр юм дахиад нэг unboxing, бараг unbox part 2-ыг хийх байна. Тэгээд өнөөдөр бичлэгээр би энэ самыг нэг сонирхож харсан. Би энийг бол манай яг ээж захиалаагүй, би ингээд ээж маань за энэ яг энийг авах гэж хамсан. Тэгэхээр би яг энэ болж байна гэж энэ самыг авсан. Энэ сам бол магадгүй үжиж магадгүй. Тэгээ ямар ч цалаад үзье. Хамгийн гоё манайх зуны амралт болоод амарсан. Тэгээд гэхдээ би хамгийн амралтаа 3 дугаар тайзан тоглолт хийж чадаагүй. Тэгэхээр Oh, what's this? Huh? Онгойл үзье. За. Оны манай хаяад юм. Аа. Ингэж юм байна. За. Нэмэр зулгаад юм. Доошлуулахаар хураатай дэвшлэхээр гараад энэ хатуу юм байна. Энэ надад тийм их таалагдсан. Би энэнд 10-аас 4 өглөө. Ер нь жоохон сонин юм. Гэхдээ сонирхолтой. За, дараагийнх. За, энэ мэдээж пүүз байх болно. Би ингээд бүр гуйж ингээд яг ээжээсээ гуйж цагаан пүүз захиалсан. Захиалсан. Тэгэхээр энийг шууд онгойлгоё. Тэгээ манай ангийн мөнгө чаглагч маань намайг ингээд влог хийх мэдээ намайг дэмждэг гэсэн шүү. Тэгээд үзчихвэл лайк бас subscribe дараарай. Та нэг шиг харлаа. Би ихтэй сая бараг халчлаа. За. Та нар харж байна уу? Аа, ийм пүүз байна. Ийшээ баахан үнэртэй уцтай юм шиг бололтой. Аа, нөгөө холооны. За, ямар ч үзье. Энэ дотор юм хатуу юм байна. А, зөөлхөн ч юм уу? Гэт хоёр өршөлсөн. А, ийм юм эндээ ингээд ингэж хангалт юм нүдэж мөдөх шаардлагагүй. Болохоор л ингэж чангалахаар бол ингэж чангалаа л тий. Тэгээ надаа шагайн болтгоор ч юм. Ямар ч энэ маш том өндөр. Тэгээ бүр ийм хэмжээтэй. Ийм. Би бараг реклам хийж үзсэн. Манай Додо багийн цагаан шин гулган гарсан байна. Тэгээ манай ямар чиний өмсөөд. Энэ гэхдээ надад аймар томжиж байна. Та нарт таарагдаж байна уу? Иймэрхүү. Ард бараг хоёр хурууны зай орсон.. Чангалчуул гайгүй юм. Яг ширээ. За, ямар ч гайгүй юм байна. Энд ийм хөөрхөн Микки Маусны ийм зурагтай харуулсан. Өөр бүр Dodo box-ийн юу юм бэ? За, ямар ч ингэ бол. За, дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Түр баяртай.